Урилга. Өлгийн зөөлөн бүүвэй сэтгэлээс минь уянгалсан. Өргөлийн цагаан сүү гараас минь цацарсан. Өгөлхийн дээд хайр зүрхнээс минь ундарсан. Өрх гэрийн жаргал сэтгэлээс минь гэрэлтсэн. Би одонтой ээжээ. Ангир нил хурсан өнөр олуулаа заяасан. Алтан дэлхийн жамаар үрийн заяа элбэгтээ. Ширгэж үзээгүй мөөмөөрөө амин үрсээ тэтгэсэн. Шившин бүүвэйлэх аялгуундаа олон үрсээ аргадсан. Би алдар дэлхийн одонтой ээжээ. Амь салгаж төрүүлсэн алагхан үрсээрээ бахархаж, алтан багана болсон ханыхаа сэтгэлийг гялайлгаж, алдарт эхийн одон амь дүй хүнтэйг цээжинд гялалзах тэмдэг нь тодруулж илтгэдэг учиртай. Эрхэм хүндэт таныг алдарт эхийн одонгийн цайлганд хүрэлцэн ирэхийг урьж байна. Хүндэтгэсэн Гиндэнсүрэнгийн гэр бүл.